Дэмжлэг хүсэх захидал гэж нэг юм заавал КОЙКА маань шаардаад байгаа байхгүй. Тийм учраас бид бүгд Тийм л учиртай. 예. Зүгээр товчоор ярих. 그래서 이제 지원을 받아야 됩니다. 그래서 Шанс авах юм. Яг би өөрөөсөө жоохон нэмээд ярьч. КОЙКА-гийн даргад хандсан Самюкийн их сургуулийн ер зол дэмжиж байгаагаа илэрхийлэх захидал юм байна лээ тийм. 이 영역이 한국에서도 굉장히 Тийм capacity-г нь одоо чадварыг нь бэхжүүлэх одоо гол санаа нь бол тэрэнд л чиглэх нь бол тийм явуулаад, тэгээд үндсэндээ бол тэр тухайн 10 орчим хүүхийн биеийг бэхжүүлэх тийм. 융합 협력을 해서 할 거고 그 So you can explain about your project. 협력을 해서 여러 가지 프로젝트를 해 왔습니다. 그래서 아드라를 잘 알고 있습니다. 94 оноос эхэлж дээр хамтарч ажиллаж ирсэн. Ялангуяа одоо нөгөө мобайл технологи хэрэгжүүлэх чиглэл дээр ээждийн чадварыг сайжруулах, мөн түнчлэн одоо сурж байгаа сувилахуйн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа сувилахуйн сургуулийн оюутнууд, за мөн одоо зах зээл хэцүү, эдийн засаг маань хямарчлаа. Тэгээд яг энэ үед бас та бол эрс нэмэгдсэн. Тэрэнтэй холбогдуулаад өрсөлдөөн бас нэмэгдсэн. Тэр нэг proposal бичлэг өрсөлдөөн.